За сайн байна уу? Тэгээд та бүхэнд дахин энэ өрийн мэндийг хүргье яа. Тэгээд бидний хичээлийн хоёр дахь хичээл маань эхэлж байна. Тэгээд өнөөдрийн хичээлээр бид бүгдээрээ Матай номын 5 дахь бүлэг дээр байдаг гачуудч буй хүмүүс ирэлтэйе гэдэг энэ хичээлийг бүгд хамтдаа үзнэ. За гачуудч буй хүмүүс ирэлтэй. Учир нь тэд тайвшрал авах болно гэж хэлсэн байна. За тэгвэл өнөөдрийн хичээл дээр гачуудч буй хүмүүс яг ямар үнийг хэлж байгаа юм бэ гэдгийг Библийн ойлголтыг бүгд хамтдаа сурч мэднэ. Өөрийн ойлголтоор бас Библийн дагуу гашуудч хүн гэж ямар үний төрслийг хэлээд байгаа юм бэ? Өөрийн мэдхэн гол зорилго бол. Ашиглах эхлэхээс өмнө би танд за Библийг судлах нь бас яагаад хэрэгтэй юм бэ? Яагаад чухал юм бэ? Хэрэв судлахгүй байдаг бол Бурхны үгийг ойлцож уншиж судлахгүй бол юу болдөг юм талаар бас хамтдаа нэг жишээ бас ярьж өгье. За Бурхны үг бол бидний амьдралын дэд миний гурвалжинд төрс. Энд дээр гурвалжин дээр бол энэ бол Бурхны үг байна. За Бурхны үгэн дээр бидний итгэл босгодно. За би энэ шаардчих. Бурхны үгэн дээр бидний итгэл. Тэгээ бидний итгэл бидний зан чанарыг бидний сэтгэл хөдлөлийг бидний бий болгоод босгодог. За энэ дээр сэтгэл. Сэтгэл хөдлөл. Өнгөрсөн удаа би та бүхэнд ажиглалт тайлбар хэрэгжүүлэлт гэсэн энэ зүйлийг бол онлайн уд ярьсан бол өнөөдөр бас Бурхны үгэн дээр бидний итгэл бий болдог. Тэгээд бидний итгэл бидний сэтгэл хөдлөлөө бид өдөрдөж захирах зэрэг суралцсан юм аа болно. Энэ зүйлийг бий байгуулдаг. За Бурхны үг. Бурхны үггүйгээр бол бидний итгэл бол үнэхээр итгэл бий болохгүй. Хэрвээ бид нар үгийг баг судалж, Бурхны үгийг баг уншдаг болвол бид нар дотор юу бийлдэх вэ? Бий болох вэ гэхээр за Бурхны үг өнөө юм гэж бодъё. Тэгээ бидний итгэл энэ. Тэгмэл эсвэл сэтгэл бид хөдлөл мэн энэ их том орон зай гэж хэлж штэ. Тэгэхээр энэ бол бидний хийж яхаж анхааргүй хатан суур гэсэн үг. Бид нар Бурхны үгэн дээр бид нар өөрсдөө итгэлийг хатан дээр барьсан тэр байшинтай адилхан бид нар зөвлөх юм бол ийм хэлбэртэй болно. За хэрэв Бурхны үгтэй баг харьцаж уншдаг Бурхны үгийг судлахаас зайлсхийж төвөгшөөдөг бол автомат бидний итгэлийг хэн өөрчлөж хөдлөх вэ гэхээр бидний сэтгэлдээ төлөв хөдлөн өдөрдөж өгнө гэсэн үг. Энэ нь ерөөсөө маш их савлгаатай болно. Хаашаа тол хаашаа савж унахад бэлэн гэсэн үг. Хизээ нэгэн цагт. Одоохондоо ингээд Бурхны үг ингээд төр ингээд тогтоож байна. Гэт амьдралын ямар нэгэн саад бэрхшээл асуулт болох үед бид Бурхны үг баг байдаг учраас бидний нэг төрлөх зан чанар, бидний нэг доторх хүмээ махан бий нэ бид нэг удирдах бидний сүрэл зүйт хөдөлдөг байна. Тийм учраас бид нэр ийм зүйл бид нар автахгүй тулд бид нар Бурхны үгийг хамтдаа үзэж судалж байгаа маа. За. Та бүхэнд ойлгомжтой болсон байх. За тийм хичээл дээр оръё. Бурхны үгийг уншиж судална гэдэг бол тэгээд ийм чухал гэдэг байна нэ. Сэтгэл зүйч. Өнөөдөр хичээл бүдэр амтаа нэг. Өнөөдөр уншиг текст маань ергээд нэг би 5 зүйлийг сонгож авсан. За энэ бол дуудлал ном, Яков ном, 2-р Коринт, 1-р Коринт ном. За тэр нэг гашуудж байгаа гашууд гэдэг үгийн Библиог нэр нь юу болж байгаа гэхээр энэ бол маш их өмнөх хичээлтэй ерэнж байгаа холбоотой үүсэж харагдж байгаа. Бид сүнсээрээ сүнснийхээ ядуу байдлыг бид нар олж харсан юм бол үүнийхээ дараа бид
дараагийн үйлдэл юу болж хуурдаг вэ гэхээр бид өөрөөхөө төлөө бас бид сүнслэг тэр гашуудлыг бид амьдралтай хийдэг ба хэрэгтэй гэсэн үг. Ийм цорол санаа байна. Тэр гашуудл гэдэг нь бол хүний сэтгэл хөдлөлийн хамгийн том хэлбэр одоо. Ноогдж үлч чадах тийм сэтгэлийн хөдөлгөөн илэрхийлэл хачиж байгаа. Үнэхээр бодтоогоор илэрхийлэх тэр илэрхийлтийг ийм ингэж чадж байгаа бол энэ хүмүүс хэрэлтэй байна гэж хэлж байгаа. Тэгээд Есүс хэлэх гэдэг энэ санааг бүгд хамтдаа бас Библийн бусад бичээсээ үүнийг хэрхэн харуулж байгааг бүгд хамтдаа уншиж харъя. За, Дуудлын намын 34 дээр ингэж хэлсэн байна. Тэднийг хашгирхад эзэн сонсож бүх саад бэрхшээлээс нь тэднийг авардаг. Эзэн эмтэрсэн зүрхтэй хүнд ойртон байдаг бөгөөд сүмсэрээ гимшигчдийг авардаг гэж хэлсэн байна. За, мөн дараагийн дуудлын нам дээр тэр эмтэрсэн зүрхтэй хүмүүсийг анагаж тэдний шарахыг боодог гэж хэлсэн байна. За, ажилтан татгаж байгааг санаа нь болоод эмтэрсэн зүрхтэй хүн сүмсэрээ гимшигч гэдэг энэ зүйлийг бол энэ бол гашуудж байгаа хүмүүсийн хэлбэртээ ирнэ шин санаатай байна гэж бид нар энэг олж харж болж байна. За, мөн гурд нь Яаков нам дээр бүгд хамтдаа уншъя. За, Яаковын загтал дээр шинэ гэрээний Яаковын загтал дээр ингэж хэлсэн байна. Гэвч тэр илүү их нэгүстэйг өгдөг. Тиймээс бурхан бардам хүнийг эсэргүүцдэг. Харин даруй хүн нэгүсэл өгдөг. Тиймээс бурхан захирагдсан диаволыг эсэргүүц. Тэгвэл тэр та нараас зайлнаа. Бурханд ойртохтун. Тэгвэл тэр танаас ойртно гэж хэлсэн байна. Тэгэд амгийн гол нь хэлэх чад зүйл байна. Нүгэлт хүмүүсээ та нар гараа цэвэрл. Хоёр санаат хүмүүс та нар зүрхэн ариусаг. Шанал, өвөл, гашууд. Инээд чинь гашууд л болог. Баяр хөөрц нь өөтер гүнэг болог. Эзний оршууд өөртөө даруу болгоо. Тэгвэл тэр та нарыг өргөмжлөх болно гэж хэлсэн. Аа, та нар эзний оршууд даруу болог, тэгвэл тэр өргөмжлөх болно гэдэг. Өмнөх хичээлтэйгээ яг адилхан. Бурхан ямар хүнд ойртон байдаг вэ? Сүнсэрийн гимшигч даруусч байгаа хүнийг бурхан ойртон байдаг ба өргөмжлөх тухай юм. Энд бас энэ санаа хэлж байна. А, гэхдээ нэг зүйл байна. Энэ хүмүүсийн үйлдэл их чухал. Тэгээ Яаков нам дээр хэлж байгаа зүйл нь болохоор ер нь л гашуудхаас өмнөх хүмүүсийн шин чанарыг энэ дэр хэлсэн байна. Жишээлбэл одоо хүн гашуудаас өмнөх ямар нэгэн энэ ханд хэлж байгаа хэрэг. За, бурханд бардам мөн. За, бурханыг эсэргүүцдэгч. За, бурхан захирддаггүй. Тэр энэ хүмүүсийн шин чанарыг бид тэр Яаков нам дээрээс түүж авах юм бол эндээс арж байгааны хүмүүстэй бүгд аа эн дээр ямар хүмүүс гарч ирэв гэхээр ямар ч бас тийм дээр тэр бол бурхны эсэргүүцтэй бурханд ойртохгүй гэдэг санаа энэ дээр байна. Тэгээд эдгээр хүмүүсийг нүгэлт хүмүүс гэж хэлсэн байна. Тэгээд энэ хүмүүсүүдийг бас хоёр санаатай хүмүүс гэж хэлсэн байна. За, ямар юм? Харин эдгээр хүмүүсийг ямар бай гэж хэлж байгаа вэ гэхээр та нар гараан цэвэрлэг гэж хэлж байна. Хоёр санаатай хүмүүсээ та нар зүрхэн ариусаг. Гара цэвэрл, зүрхэн ариусаг, шанал, өвөл, гашууд. За, нөгөө нэг бидний гашууд жигээр хүмүүс төр энэ шинжлэрүүд бидний гээд илүү ойртууд хамтуулт. Тэр гараан цэвэрл, зүрхэн ариусаг гэдэг нь бол энэ бол бидний гаднах хэлбэртэй нэ. Хуучин гэрээний тоолго номдэр тахилцнэр бол бухны өргөөнд орохоос тахил үйлчлэхээс өмнө бид гараа угааж өгсөн байна. За, мөн тэгээд зүрхэн ариусаг гэж хэлж байгаа. Энэ болохоор бидний нөгөө дотоод хүн чанарын хадар ариун байдлыг зүрх байдлаа шалга. Өөрийгөө шалгаад гаднаасаач дотороосооч бүхэлдээсээ өөрийгөө шалга. Шанал, өвөл, гашууд гэж байна. Тэгэхээр энэ шанал, өвөл, гашууд гэдэг нь маань ерөөхдөө хоёр санаатай хүмүүсийг хэлж байгаа. Тэгэхээр хоёр санаатай хүмүүс ямар юм бэ? Бурхны энэ бол ерөөхдөө ямар хүнийг хэлж байгаа вэ? Нэг талаасаа бурхны
нөхцөлтөлд дахыг хүсдэг боловч нөгөө талаасаа ертөнцийн тэр сайн сайхан ертөнцийн гүм нүгэлтээс бас салж чадахгүй байгаа. Зөвхөн хоёр хуваагдсан хүний тухай ярьж байгаа байхгүй юу? Хоёр санаатай. Тийм учраас тэр үстэй хоёр санаатай гэж хэлээ. Та нар нэг бол нэгдэлтэйгээр нөгдөлтэйгээр. Тэр бол хүнхийн намар баймаар байна. Тэр үнэ гатлаг хашуудаад ахчихгүй. Тэр зүрхнийгээ хуваагдсан байдал сэтгэн чанараасаа болоод үүнээсээ болж зон шаналж байгаа тийм асууд энэ тухай ярьж байна. Яков. Яах гэдэг нь мэддэхгүй ингээл цуланд явах гэдэг юм уу? Явахгүй гэдэг нь мэддэхгүй. Бохон тайртай юм уу? Хайргүй нь мэддэхгүй ингээл өөрийгөө сонсохоор хоёрын оронд болцоод байгаа. Яллаад байгаа. Тэр маш их дотроо шаналтай. Ийм хүн бусдаас маш их илүү их зүрхний хуваагдалтай амьдарч байдаг. Тэгээ ийм хүмүүст бол өнөхөр юу хэрэгтэй вэ гэхээр бурхны үг, бурхны тэр ёроол хэрэгтэй. Бурхны тэр сунгасан гар хэрэгтэй, авар хэрэгтэй байхгүй. Ийм хүмүүсээс илүү цааш түлхэх биш. Энэ хүмүүсийн дотор тэмцэлтэй байгаа тэр зүрхнийх нь хуваагдал тэмцэлтийг нь та нар одоо та нарыг ихний хийх алхам чинь бол та нар бурхнлог тэр гашуудлаа тэр гашууд хэрэг чинь энэ чинь бол хамгийн зөв. Энэ байдлаар хөтлөн оруулах нь агуулж болгоо. Тэгээ энэ хүмүүсийг Яков болохоор санал үйл гашууд та нарын уутар баяр хөөрч нь уутар гонг болог. 2 дугаар коронт дээрээс бүгд нэг гашууд би шинэ чанарыг бүгд хамтаа энэ дээр ямар санаа явж байгааг уншъя. Тэгэхээр энэ дээр бол ерөөсөө Паул коронтчуудыг хэрэв би та нарыг гашууд болсон бол үүндээ би харансгүй байна гэдэг талаар голсонлага хэлсэн байгаа. Та нар миний цагтаас болж гашуудж байна уу? Тэгвэл энэ чинь сайн байна гэсэн. Тэгээд та нарыг тэгээд ингэж хэлсэн гол 9 дугаар эшлэл дээр та нарыг гашууд болсондаа бус харин гимштэл чинь гашууд болсондаа би одоо баярлаж байна. За. Гимштэлд гашууд нь гэдэг үг байна. Гимштэлд гашууд нь. За би гимших гэдэг үг байна. Гимштэл гашуудах энэ бол үүнийг бол 10 дугаар эшлэл. Энэ бол бурхны хүслийн дагуу гашуудлаа гэж хэлсэн байна. Үржилүүлээд. Бурхны хүслийн дагуу гашуудл нь үл харамсах сэтгэлийг, гимшлийг бий болгон авралт хүргэдэг ажээ. Харин ертөнцийн гашуудл нь үхлийг бий болгодог. За энэ дээр хоёр коринтер хоёр төрлийн гашуудлыг ярьсан байна. Нэг нь бурхны дагуу гашуудл, нөгөө нь ертөнцийн дагуу гашуудл. Бурхны дагуу гашуудл нь бол амин төрөх амин төрдөг. Ертөнцийн гашуудл нь бол үхэл төрөдөг. Яагаад ертөнцийн гашуудл нь үхэл төрөж байгаа гэхээр энэ бол гимших сэтгэлгүйгээр гимшгүйгээр гашуудж байгаа хэрэг байна. Харин бурхны дагуу хүсэл гимшлэн гашуудл нь өөрийн юм байгаа үлдээ гимшсэн сэтгэлээр гашуудж байгаа гэсэн үг. За өдөр коринтом дээр за энэ дээр бас давтын санаа давтагдчих шилж байгаа. Өдөр коринтот энэ онцлог нь юу гэхээр хэдийнээ цэдний цуглааны дунд нэгэн гим нүглийн асуудал байсан. Үүнээс нь захаалны асуудал шинэ. Гэтэл коринтын цуглаан нь энэ асуудлыг хоорондоо хав дараад нүдэн балай чихэнд үл юм шиг энэ асуудлыг ингээд дарсанд нь хамгийн гол асуудал байна. Паул үүнийг нь хараад та нар ягаад нэгнийг нь хийж байгаа тэр үйлдэлс болж та нар гашуудсангүй вэ гэж анхааруулж байгаа. Зэмлж байгаа байхгүй. Та нар гашуудсангүй. Ингэснээр та нар бол өнөхөр их бардан зантай болжээ. Бухны өмнө их хэр нүгэлтэй байна гэж хэлнэ санаа хэлж байгаа. Тэгэхээр гашуудах хэрэгтэй зүйл байна бидний хувьд. Чуулган төр. Гашууд гэдэг нь бол тийм муу зүйл биш. Би өөрийнхөө гин нүглээсээ болж гашуудах нэг зүйл байна. А мөн чуулганы маань хэн нэгнээс болж хэнийгний алдаа зөрчил гин нүглээс болж өмнөөс нь би гашуудах хэрэгтэй гэдэг бас нэг юм хоёр зүйл байна. Итгэж хүнд. Тэр та хэн нэгний төлөө бас гашуудж байгаа нь таны амьдралд тэр тохиол таны амьдралд байдгүй. За ингээд энэ зүйлээс би дүгнэж хэлэхэд
үнэлтэнд одоо өдрөө юу болж байгааг хэрэгсэл Бухны тэр ариун байдалд хүрч чадахгүй байгаа ойлгох нь ойлгоц гашууд нь бол Бухны хүслийн дагуу ойлголт. Бухны цавсан тэр хэмжүүрийн дагуудаа хүрч чадахгүй байгаадаа шаналж гашууд нь энэ гашууд ч байгаа хүмүүс Бухан ерөөлтэй гэж хэлсэн байна. Тэр бол бидний Бурхан руу орт хамгийн ихний юу вэ штэ? Зүвт байдлын зүвт хүмүүсийн хамгийн хийж байгаа үйлдэл нь. Тэг гэмшил гэдэг нь бол ерөөсөө гэм нүглийн тухай бодлыг өөрчлөн бидний үйлдэл Бурханы хүслийн дагуу байна гэсэн утгатай. Асуудал нь. Тэрөөд гашуудсан бол та үйлдэлээ өөрчлөнө гэсэн үг. Би гашуудж байгаа дээш хааж үйлжсэн бол эргээд ухаарад ийшээ гарч Бурхан руу ортно гэсэн үг. Ийшээ гарсан ч гэхдээ тэр ч гэхдээ биш. Олон хүмүүсд энэ бидний заавал би цуглаан дээр ирсэн үедээ нэг миний хувьд гим нүглийн асуудлаас салж чадахгүй зүйл их байсан. Тэр дундаа бол цуглаанд явж байхдаа бол маш их тийм бэлгийн садар самуун энэдлээс бол ертөнцийн байдлаас салж чадахгүй үүндээ маш их зовн шаналж ирсэн тэр зүйлийг энэ бол миний амьд энэ зүйлээс бол би өөрийгөө олж харддаг байна. Тэгээ бүтэн зөвлөр болохоор л нахан дэлгөө цуглаан дээрээ сонсдог. За бусдүүд нь болохоор тэгэл өмнө ямар амьдрал дээр байсан тэр зүйлээс салж чадахгүй. Тэгээд энэ дотор юу болдог вэ? Миний дотор юу болж ирсэн бэ? Миний зүрх хуваагдаад маш их шаналтай байсан. Тэгээд энэ хуваагдж байгаа байлаа Бурхан руу яг үнээрээ ярьдаг. Бурхан минь ээ, одоо би нэгэн тийм байгаа даа. Би цуглаан дээр зогсдог хүн юм уу? Муу юм уу биш юм уу? Та шийдэж өгөөч ээ гэд. Тэгээд олон хүн энэ асуултаа Бурханаас биш өөрөөсөө асууснасаа болоод за ер нь би цуглаан дээр байх юм дээ. Цуглаанд нь бол ирэлгэх тийм ариусан, гимнүгэлгүй тийм мундаг хүмүүсэд явддаг гэж бол өөрийгөө зайнаас олдуулчдаг. Энэ бол бидний алдаа болдог. Харин тийм учраас харин тэр тусмаа илүү та Бурхан руу ойртож. Өөрийнхөө байдлыг Бурханаар ингээд шүүлгээд Бурханы миний зүрх нь талбаа маш их хуваагдaltaй байна. Үүнийг Бурханд өчгөнөө Эхний шатнд бол ийм хүмүүсийг бол Бурхан минь ёроолтэй гэж хэлж байгаа. Яагаад бол тэдний интерсэн зүрх тэг Бурхан эдгэж өгнө. Шансан зүрхийг Бурхан эдгэж өгнө гэж хэлж байгаа байхгүй. Тэгэд мөн бас чуулган дотор хэрвээ нэг хэнийн асуудлууд хэн өвний гин үглийн асуудлууд илэрхий харагдаад байхад бид нар хараагүй юм шиг харагдах нь бол Бурханы өмнө Бурхан бол шаналж байгаа. Тэр хүний өмнөөс болж. Харин Тэр үний өмнөөс бид шаналхгүй ба габир гашуудахгүй байгаа юу гэдэг. Тэр бид нар бол энийг бол маш их дэлхийлэг байдлаар бид нар хойлцсанаасаа болоод энэ бурханлаг гашуудл гэдэг нь бид чуулганд биш орхитуулсан гэдэг. Энэ жишээг бол бид Корин чуулганаас бид олж харж болно. Тэр өнөөдөр бид нар өөрсдийнхөө байдлаа юу анхаарах гэхээр бидний зан чанарыг бол бид ариун байдал руу бид ойрт тастай гэдэг. Гэтэл ойртож энэ барим байдлаар орч чадахгүй та болоод бидний зүрх шаналж байгаа. Үүнээсээ болж бид хуваагдмал байдал гарсан. Үүнийг хөлийн чичрэх нь бол энэ бол ерөөлтөө үний шинж чанар юм аа. Бурхан минь ээ. Ийм хүн бурхан ойртно гэсэн. Хүн өөрөө өөрийгөө аварч чадахгүй. Харин тийм учраас бурханы тусламж хэрэгтэй. Тэр сайн мэдэн бол сүнсэнтэй ядуу хүмүүс ядуу бахан энэ бол сайн мэдээ. Тэр хүмүүс бурхан ойртон байна гэж хэлсэн байна. Мөн ариун байдалтай байж чадахгүй байгаа ухаарсан хүмүүс бол энэ ерөөлтэй сайн мэдээ нь юу гэхээр бурхан тийм үсдийг өөрчилж эдгэж өгнө гэж хэлсэн. Тэгээд яг бол бидний тусалж чадахгүй бид өөрөөсөө тусалж чадахгүй үед бурхан бидэнд туслах боломжтой. Бид сүнснийхээ ядуу байдлыг харах үед ариун сүнс бидний дотор ариун байдал маань ямар их дутагдaltaй байгааг гашууд дуудлан ажилдаа гэсэн байгаа юм. Тэр ариун сүнс
Ямаа миний хэрэгцээ байгаа юм байна гэдгийг бид мэдэх үедээ бид маш их гашууддаг. Бид гашууд яолон байж өдр өөлдөг, залбирдаг. Энэ бол ариун сүнсний хийж өгч байгаа ажил. Есүс бидний ариун бус байдлын төлөө өндөр үнэтэй мөн өвдөлттэй төлөөсөйг төлсөн байгаа. Бидний гим нүгэл, бидний ариун байдлын дутагдaltaй байдал нь Бурхныг болон бидний эргэн тойрны хүмүүсийг өвтгдөг. Бид нар гим нүгэлд хариу үзүүлдэг төлөх байдал нь хинч төгс биш гэж тооцсон үүнийг тоохгүй өнгөрөх байдал юм аа. Заримдаа бид хэний нэг буруутан өөрсдийн гим нүглийг зөвтгдөг. Мөн заримдаа бид даац жаргалыг ариун байдлын дээгүүр тавьж хүн бүр хөлөөнд шүширхтийг хүсэж байна гэж тайлбарладаг. За бид нар нөгөө Христ итгэлээ бид нар буруу ойлгоод байгаа нэг зүйл байна. Бид нар хөрөгцсөн амьдрал, бид нар даац жаргалтай амьдралыг илүү дээр тавьснаас бол бид нар нөгөө нэг сүнснийхээ тэр ариун байдал гэдэг зүйл төвшнөхөө үүдэл хяналтаа бид нар энэ зүйлийг орхитуулдаг байна. Ариун байдал гэдэг үзвэл бол бидний аз жаргалтай амьдралаас илүү дээр чухалч үзэх хэрэгтэй зүйл байдаг байна. Тэгм учраас бид нар ариун байдлыг Бухны тэр хүсч байгаа тэр ариун байдал хүрэхийн тулд хамгийн нэг ухаарах зүйл нь бид нар гашуудах. Бухны гашуудал. Та юу зүйл хийж үзнэ үү? Та Есүс итгэснэ. Есүс таны төлөө нас барсан байна гэдгийг үргэлж зүрхэндээ хүлэмжшөрт итгэж хүлээж авах та А түүний төлөө та гашуудж байгаа удаа танд байна уу? Ба түүний өмнөс боглон нөлөөс санаж байсан удаа танд байдгүй. Энэ бол бурханд гашуудал. Оо, Есүс таньда баярлалаа. Та миний төлөө нацварсан гэж байна шүү дээ. Таньда талархаа талархаа баярлалаа гэдэг гэсэн илүү таныг удаа тэнд түүний та болж үзсэн аа. Тэгээ энэ бол ариун сүнс таны төрөөр өгөхөөр гашуудлыг бий болгох. Үгээр бурхан минь таамаг миний төр юм хэр миний төлөөс царж тэр ажил хийсэн дээр үргэлж би таны дэмийн өвхөлт хүргэсэндээ би өөрийнхөө хувийнхөө өнөөс би гашуудж байна гэж тэр яолн байж өөрийн бүхний өмнө таамаг хэр залбирч байсан сууж байсан та энэ зүйлийг нэг удаа бол хийж байгаарай. Энэ бол бидний өвхөр гашуудж байгаа хүмүүс хэрэгтэй. Тэгээ бурхан минь тэр бүхнээ намайг өөрчилж өгөөч миний төр юм хэр ариун байл байхгүй байна гэдгээ ухаараад гашуудж байгаа гонд бол илүү ойр ажиллана гэж байна. Тийм учраас Есүс гашуудж байгаа хүмүүс ярилтэ гэж хэлж байгаа. За тэгээ баярлалаа. Өнөөдрийн хичээл маань танд ямар нэгэн зүйлийг бас илүү ойлголт өгсөн байх гэж хамтаа бүгдээрээ залбирцгаая. Бурхан минь тантай баярлалаа. Өнөөдрийн гашуудж байгаа хүмүүс ярилтэ өчрөндө тайвшруулах авах болно гэж хэлсэн. Өнөөдөр бид Эрхэм таны хүслийн дагуу гашуудах бид нар гашуудлыг бид буруу ойлголтоор хандахаар энэ зүйлийг ойлголт өгсөн бол бид өнөөдөр Библийн босд бүх эшлүүдээр дамжуулж бид нар эрхэм яаж гашуудах талаар бид нар зааж сурсан баярлаа. Тэгээ бид нар үнэхээр Бурхны хүслийн дагуу гашуудах нь бид нар мөнх юм аврал төрөдөг гэдэг бид нар ойлж ухаарч авлаа. Бид нар гашуудах гэдэг нь бол гимшил төрөдөг харин хамсах зүйл биш. Гимшил төрөх гашуудл гэдэг бид нар сурч мэдчих авлаа. Ертөнцийн гашуудл гэдэг бол үнэхээр харамсантай гашууддаг бол харин бурханлаг гашууд гэдэг бол бид нар гимшил төрөх юм байна гэдэг үнэхээр